Монголын орчин үеийн каллиграфчдын холбооноос зохион байгуулж байгаа шин цас 2024 шилдэг бүтээлийн үзэсгэлэнг зан авзрын нэрэмжит төслөг урлагийн музейд өнөөдөр нээлээ. Үзэсгэлэнгийн үеэр уран бүтээлчдийн мастер класс, уулзалт хилцүүлэх, үзүүлэн таниулах сургалт зэрэг өдөр бүр өөр өөр хөтөлбөртэй үйл ажиллагааг зохион байгуулах юм а. Энэ жилийн үзэсгэлэнд Ахмад Дунд залуу үеийн 24 уран бүтээлчийн 83 бүтээл олны хүртэл болж байна. За уран бүтээлчүүний өөрийнхөө нэг бүтээлч үйл ажиллагааны нэг нь бол ур чадвараа ахиулах байдаг шүү дээ. Тэгэхээр ялангуяа энэ үсгийн урлаг бол сурах судлах юм ихтэй. Тийм болохоор насан туршийн одоо хөдөлмөр гэж бодож болно. За тэр гэвч одоо өнөөдрийн уран залуу уран бүтээлчдэд эсвэл залуучууд сонирхох залуучууд түүнээс гадна хүн бүхэн жирийн иргэд сонирхогчд бүгдээрээ мэрэгжлийн ур чадвараас суралцах тийм боломж нь бий. А түүнийг ахиулж явах хэрэгтэй. Түүнд нь шинж үзэсгэлэн мөн Монголын орчин үеийн каллиграфчтай холбоо анхаарлаа хандуулж байгаа. Түүний илэрлэлний энэ үзэсгэлэн мөн одоо шинэ уран бүтээлчийг төрүүлэн гаргах, сайн бүтээлийг бий болгох нөхцөлийг бүрдүүлэх түүн дээр нь тусалцсан үзүүлж байна. За бүтээлийн чанарыг ямагт тахиулж байна. Шинэ цэс үзэсгэлэн жил жилдээ өөрийнхөө шалгуурыг ахиулсаар сайжруулсаар байгаа. Дэлхийд дээр өргөн хэрэглээнд байгаа 13 зүйлийн бичиг үсэг бий. Тэдгээрийн нэгэнд нь Монгол бичиг орно. Дээрээс доош баруунаас зүүн тийш мөрлөн бичдэг өвөрмөц онцлогоор Монгол бичиг бусдаас ялгардаг. Орчин цагт Монгол уран бичлэгээр төрөл бүрийн бүтээл төрөх болсон. Мэргэжлийн уран бүтээлчдийн төлөөллөөс уран бүтээл үзэсгэлэнгийн талаар тодруллаа. Каллиграфч гэдэг маань ер нь бол бичээчийн эрдэмээс гадна бас дүрстэл урлагийн боловсрал бас өндөр эзэмссэн байж юу хальтаах. Бичээч дүрстэл урлагийн одоо зураач уран зургийн боловсралыг өндөр эзэмссэн хүн хийх ажил гэж бодож байна ер нь тий. Би бол тэгж бодож л хөтэлээ хийдэг тий. Хани юу гэдэг яг энэ уран сандаа кичнээ юм бүтээл бас яг нь Монгол өчгээр юм. За ер нь бол тоолж үзээгүй. Би бол зүгээр гараар яг каллиграфийн биер хусан үзгээр бас нэлийн бүтээл хийсэн. Дээр нь бас график дизайны чиглэлээр Монгол өчгээр дагнж бас нэлийн бүтээл хийсэн байна. Миний хувьд бол бас нөгөө бас уншигдах талын нэлийн харагдууц байх хэрэгтэй гэдэг дээр бас байр суурьтай байдаг л та тий. Бас уншигдахгүй гэт маяглуулаад бас тий. Тийм биш. Ер нь бол жоохон уншигдах үсгийн зурлаг бас тодорхой харагдах хэрэгтэй л гэдэг юм. Ерөнхийдөө баримталдаг тий. Энэ удаагийн үзэсгэлэнд данхуудаа оролцож байгаа. Тий. Бараг 14 5 жил өрнөцсөн үзэсгэл юм байна. Энэ бүтээл маань бол 97 онд одоо би уран бичиж толоож ирсэн. Тэр ажил маань байна. Миний нутаг гэд суврал одоо нацагдурж яруу наригч нацагдурж байгаа. Таштарж нацагдурж байгаа. Миний нутаг гэж шүлэг нэг энергийг Монгол эхмэл өчгийн одоо стилийг тэрийг бирийн таталттай ширэлттэйгээр хийсэн. Фонтын урлаг гэж тусдаа урлаг байдаг тийм. Фонт буюу одоо хэрэглээнд оруулж штэ. Яг энэ хэрэглээнд оруулах урлагийг бол заавал дэмжиж, төрийн бодлоготойгоор дэмжих хэрэгтэй гэж бодлоо. Үзэсгэлэнд дэлгэсэн бүтээлүүдийг хажуулаа дөрвөлжин, гурвалжин хэлбэртэй тамга, зоос, хүн амьтны дүрс гих мэтэр уран бичээчдийн дотоод сэтгэлийн торгон мэдрэмжээр бүтсэн олон сонирхолтой бүтээлийг үзэх боломжтой юм а. Энэ удаагийн үзэсгэлэнгийн бас нэг онцлог нь шивээс сонирхдаг болон шивээсчин уран бүтээлчдийг хамруулсан бүтэн өдрийн үйл ажиллагааг өрнүүлэх юм а. Жишээ нь Монгол үчгийн үсгийн урлагийн гоёмсог дүрстлийг шивээсийн урлагт хэрхэн нэвтрүүлэх, энэ чиглэлээр ажиллаж байгаа залуусын ур чадварыг дээшлүүлэх зорилгоор уг уулзалт сургалтыг цохон байгуулах юм а. Одооны хүүхдэд ч амар сонирн болсон шүү дээ. Бүр ингээд нэг янзан бүрийн зураас мараас ч юм уу тиймэрхүү юм хүртэл амар хэл гэдэг болцоолохоор яг тийм дийлэнх гэсэн юм бол байхгүй л. Өөрийнхөө яг үзэл бодлыг л хэлэх чинь. Зүгээр нэг бичгийг үгийг ингээд инженеэр биш хэлбэр дүрстэй холбоот ч юм уу яг монголчуу хэм маяга бариад хийжсэн юм болсон дээ. Цаашид шигээр төрүүлж байгаа юм шивэсний төрж гэдэг юм лекцүүдийг гарах төлөвж байгаа зүйл байна. Одоо манай байгууллагаас болол яг монголчуу эскизийг өөртөө бол гаргаж эхэлж байгаа. Гэтэ яг хүний ажил дээр хийхэд бол нэлээ сайн юу ажиж хийжтэй. Тийм болохоор яг
бэлэн болох үе шатны яг тал хавьд явж байгаа юм уу? Уран бичлэгийн хөдөлгөөн бол Монгол үчгийг сэргээх үйл ажиллагааны нэг хэсэг нь буюу олны нүдэн дээр ил харагдах гой сайхан үсгийн урлагийг үзүүлэх таниулах суур болж байгааг Монгол үчгийн үсгийн урлагийн маструуд өгүүлж байна.